Юу одоо ерөнхийдөө одоо цагийн нөхцөл байдал мэдээж одоо эрүүл мэндийн асуудлууд цар тахалтай холбоотой гарч байгаа их зарлуудын талаар сая төсвийн зорилгын дэд хорооны дарга нэлээд тодорхой мэдээллийг бид бүхэнд өглөө. Тэгэхээр би бас нэг тодруулж асуух асуулт байгаамаа. Эрүүл мэндийн тухай хуулийн дээр эмчнэрт олон улсын хөл хориот одоо юм дайчилгаанд ажилласан тохиолдолд салингийн 3 дахин өгнө гэдэг ийм хуультай. За бид нэр төсвийн гүйцэтгэл дээр хяналт тавихаас гадна энэ хууль хэрэгжүүлэлгүй одоо засгийн газартай ямар одоо хариуцлага тооцдаг юм бэ? Энэ сайд нартай ямар хариуцлага тооцдаг? Энэ талаар бас мэдээлэл авмаар байна. За дээрэс нь улсын онцгой комиссоос гаргасан шийдвэрүүд байгаа. Олон шийдвэр, захиргааны арга хэмжээнүүд хөл хориод тогтоох. Өнөөдөр Монгол улсын 330 сум 21 аймгийн төрийн албан хаагч нар тэр хөл хорионы одоо захиргааны арга хэмжээнд ажиллаад, дайчлагдсан ажиллаад томилтынхаа мөнгийг аваагүй. Одоогийн байдлаар зарим сумдууд нь засаг дарга нар нь одоо ингээд өрөнд орцсон. За баахан төрийн албан хаагч нар нэг авлагатай юм шиг ингээд үлдсэн. Бүтэн одоо 2 жил энэ үйл ажиллагаа үргэлжлүүлсэний үр дүнд өнөөдөр яг одоо энэ хатуу нөхцөл байдал одоо хүнд байдал хүндэрсэн үед нөгөө арга хэмжээ авах хэрэгтэй хүмүүс маань ажиллах чадваргүй болсон ийм асуудал байна. Энэ дээр ер нь зөвхөн одоо улсын онцгой комисс гаргасан шийдвэрийнхээ дагуу бусад төсөв санхүү мөнгөнийхөө асуудлыг бас энийг давхар тооцдог юм уу гүм. Тэг өнөөдөр аймаг сумдын одоо улсын комиссууд нь бүгдээрээ нэг хандив авдаг. Тэр хандиудын зарлагыг хин одоо тэрийг хяндаг бас тайлгнд юм бэ гэдэг бас асуумаар. Зоо төсвийн зарлагын хэлтэнд дөрван дараа бүх чулууны бүрд үүч. За, эрүүл мэндийн тухай хуулийн гадаад ажиллахаар ажилласан тохиолдолд 3 дахин цалин нэмэгдүүлж болох тухай энэ заалт бол 20 оны төсвийн гүйцэтгэл дээр огт хэрэгжээгүй. Улсаа энэ Монгол орон дээр одоо болж байгаа гамшиг бүх одоо эмчнэр бүгдээрээ оролцож байгаа учраас энэ одоо зардлаар бол зардал гараагүй. Тэгэхээр ер нь бол өнцөөлийн нэмэлт өөрчлөлтөөр засгийн газрын гишүүн өөрийнхөө одоо хийх ёстой үүрэгт ажиллаа бүрэн хийж гүйцэтгүүлэгээ тохиолдолд их хурлын одоо 19 гишүүн санаачлаад хууль өргөн тогтоол өргөн баргаад огцруулдаг байсан бол өнөөдөр энэ өнцөөлийн өөрчлөлтөөр бол засгийн газрын тэргүүн өөрөө хариуцах тооцох одоо ийм хуультай болсон. Тийм учраас одоо бид бүхэн энэ их хурл дээр энэ хуулийн болон бусад одоо арга хэмжээг авах талаар хариуцлагагүй ажиллаж байгаа талаар шүүмжил хэлнэ үхээс одоо хариуцлага тооцох юм боломж их хурл дээр байхгүй болсон гэдэг хэлье. Баярлалаа. Юуны хандивын асуудал дээр бол хандивын асуудал энэ яг төсвийн гүйцэтгэл хэлж байгаа учраас хандивын асуудал бол яг энэ төсвийн данснаас гадуур явдаг учраас энэ асуудал дээр хариулах боломжгүй гэдэг хэлье. Баярлалаа.